Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нь 2019 онд ээлжит хуралдааныг 9 удаа хуралдуулж, ээлжит бусаар 4 удаа хуралдлаа. Нийт 45 асуудал хилэлцэж, 41 тогтоол баталж, тэмдэглэлээр 21 үүрэг даалгаврыг өгч, хэрэгжилтийг хангуулж ажиллаж байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын хэрэгүүлэгчид 2019 онд 192 асуудал хилэлцэж, 212 тогтоол баталж, 9 удаа тэмдэглэлээр үүрэг өгчээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас баталж гаргасан бодлого тогтоол шийдвэрүүд. Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх төлөвлөгөөний ерөнхий концепцийг засгийн газарт өргөн барьлаа. Засгийн газрын 62 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах хүрээнд хуралдаан болон тэргүүлэгчдийн хурлаар тогтмол хэлэлцэж үүрэг чиглэл өгч ажиллаа. Улаанбаатар хотын ногоон байгууламж цэцэрлэгжүүлэлтийн мастер төлөвлөгөөг баталлаа. Нийслэлийн нутаг дэвсгэрт хашаа хайс барих, ашиглах журам болон худалдаа үйлчилгээ эрхлэх нийтлэг журмуудыг баталлаа. Нийслэлийн иргэдийн оролцоог хангах чиглэлээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас нийтийг хамарсан 70 гаруй арга хэмжээ зохион байгуулж 9356 иргэн аж ахуй нэгж байгууллагуудын төлөөллийг хамруулжээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал иргэдийн үзэл бодол байр суурийг сонсож бодлого шийдвэртээ тусган хэрэгжүүлж байна. Сүүлийн 60 жилийн хугацаанд огт шинчилэл хийгдээгүй Налахын 20.9 км замыг 2 игнээ 7 метр болгон өргөтгөн шинчилж ашиглалтанд оруулав. 289.4 метр урт 2 урсгал 4 игнээтэй сонсголонгийн шинэ гүрийг богино хугацаанд шинчилж зорчих хэсгийг нээв. 4 игнээ 477 метр урттай замын цагдаагийн гүүрэн гарцыг барьж ашиглалтанд оруулснаар хөдөлгөөний эрчмийг нэмэгдүүллээ. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар Сайхны санаачлагаар 33 чиглэлд 40 автобус ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад үйлчилж эхэллээ. Сүхбаатар дүүргийн 11-12 дугаар хороо 100 айлын уулзвараас 32-ын тойрог хүртэлх 1.6 км авт замыг 12 метр өргөн 4 игнээ явган хүний зам гэрэлтүүлэг дугуйн замтай цогцоор шинчилж зорчих хэсгийг нээлээ. Хувийн компани мэдлэлд шилжээд байсан Сүхбаатарын талбай урд хэсгийн зөвшөөрлийг цуцалж цэцэрлэгт хүрээлэн болох шийдвэр гаргалаа. Төв цэвэрлэх байгууламжийн дэргэд хоногт 2500 шоо-метр лаг хүлээ авч усгүйжүүлэх хүчин чадалтай үнэрийг 5-8 дахин бууруулах боломжтой байгууламжийг Улаанбаатар хотод анхудаа барьж ашиглалтанд оруулсан. Төрийн үйлчилгээг иргэдэд ойртуулж тэдний санал хүсэлтийг хүлээн авч шуурхай шийдвэрлэх зорилгоор хотын даргын явуулын офис ажиллаж эхэллээ. Нийслэлийн засаг даргын өгсөн үүргийн дагуу зам талбай угаах шүрдэх, агаар чигшүүлэх авт замыг өндөр даралттай усаар угаах автомашинуудыг үйлчилгээнд нэвтрүүлсэн. Имлэгийн гадна зам талбай гэж бүрэн тогтчлөө. Улаанбаатар хотын хэмжээнд спорт тоглоомын талбай байгууллаа. Нийслэлд газар чөлөөлж 3 байршилд цэцэрлэгт хүрээлэн байгуулав. Өшөө дурсахлаг шинээр бий болгох сэргийн засварлах ажлыг гүйцэтгэлээ. Нийслэлийн хэмжээнд нийт 288 байршилт 86490 м квадрат талбайд явган зам шинээр барив.
Улаанбаатар хотын нэг хүнд ногоон байгууламжийн хэмжээ анх удаа 4.1 м квадратад хүрлээ.